Та Монгол чулуу урлал холбооны тухай нэг мэдээлэл өгөхгүй юу? Ер нь ямар зорилготой хязгаар байгуулагдсан холбоо вэ? Ер нь саяхнаас манай холбоо байгуулагдлаа. Монгол чулуу урлалын холбоо гэсэн төрөөс байгуулагдсан. Гол зорилго бол ер нь манай Монголын чулуу урлагчид нэг ховор түүн дундаа чулууг урлахыг хүсэж байгаа хүмүүс байгаа боловч тэдэнд бас зааж өгдөг хүмүүс нэг ховор ийм л болоод байна л та. Тэгээд бид нэ энэ бүхнийг сайжруулъя. Бас хүмүүс заагаад өгч юм мэдсэн сурсан зүйлээ зааж өгье. Ингэснээрээ бол яг хуу Монголын чулуу гадагшаа гарч маш хямдхан үнээр гадагшлах биш. Монголда капитал буюу хийсэн бүтээсэн уралсан тийм зүйл болоосай гэсэн үүднээсээ ийм зорилгыг барьж сурын мэдээ гэсэн залуучууд байгаа. Тэд бүхэнд сурах чи бас мөн чулуу урлал дээр хамтрий гэсэн хүмүүстэй хамтарч ажиллаад Монголынхаа нэрийг гаргаад бас нэлээд дөрвтэй бодтой ажил хийя. Ингээд тэр ер нь ажлын нөхцөл бололцоо боломж тоног төхөөрөмж дээр нэлээд анхаарлаа. Тэгээд бид нар бас албансны бичиг баримттай статустай байж хүмүүстэй харилцаж хүмүүс зааж өгөх юм байна гэж маш их тийм үүрэг хариуцлага ирсэн. Тийм учраас авиаскын хүн гэж бол байхгүй. Авиас нь авиасаар мэддэггүй хүн гэж бас байдаг. Тэр бүхэн бид бүхэн одоо авиасын нэг төрлөөр өөрөө амьдрах амжиргаа, өрхийн орлого аливаа бүхнээ дээшлүүлэх талаас нь ингэж зорьж байгаа юм. Ийм л зорилго байна. Тэгээд бидэнтэй бас хамтарч ажиллаараа бас залуучууд тэр дундаа сургууль соёлоо төгссөн хийх ажилгүй байгаа тийм хүмүүс бидний хандаарай. Бид нар аль болох боломжоор нь бас тоног төхөөрөмж тэгээд энэтэй оролцох зүйлүүдийг бодолцож байгаа. Тэгээд боломжийн үнээр та бүхэн сурч өгё гэсэн ийм бодолтой байгаа шүү. Тэгээд та бүхэнтэй хамтарч ажилланаа. Бид бүхнийг бас дэмжээрэй. Ин Монголд бол бас хийдэг урчууд олон бий. Тэд бүхэн бол гахалтай зүйлүүдийг хийдэг алдарсан хүмүүс олон бий л дээ. Тэд бүхэнтэйгээ бид нар бас ивлэлтэж холбоо бий болгож ингээд Монголын нэрийн өмнөөс бас бусад улс орнуудад Монголын гэсэн тодорхойлтоор бас оролцъё гэсэн ийм л зорилттай байна. За Монгол чулуу урлалын сургалт одоо зохион байгуулж эхлэх гэж байгаа юм. Одоо энэ сургалтанд сууж чулуу урлаж болох сонирхолтой хүмүүстээ ер нь ямар шаардлагыг, ямар шалгуурыг тавих вэ? Ер нь мэдээж бас энгийн зүйлүүд бас байгаа л да. Бас хүнд шаардлагууд байдаг. Хамгийн эхний одоо хүнд гэж байгаа шаардлага нь болохоор тамигтдаг хүмүүстэй хамтарч ажиллах хүнд хэцүү. Тэр зүйл бол бас их чухал шүү. Яг тэгэл бас талын өнгөртэй байдаг. Их ойрхон ингээ заагаад хилээ ярих хэрэгтэй. Энэ сүрг ирчин бүч сүрг зүйл гэдэг. Яг хувь хүний талаас бол гарын уртай тэгээд бас нэг юм хийчих, хөдөлмөрлчих, сурчих, мэдчих гэсэн тийм хүсэл тэмүүлэлэр дүүрэн байх тийм шаардлагатай. Энэ бол маш чухал. Тэгээгүй зүгээр чи энэ сур суу би мөнгөний төлөө гэдэг эцэгх нь гэдэг ч юм уу ингээд яваа бас их хэцүү л дээ. Энэ бол хүн хүссэн байх хэрэгтэй. Чулуу өөр ичмичтэй учраас тэр хүмүүсийг бас хөдлөх чинь байдаг. Тэгээд шаардлагууд бол байгаа байна. Тоног төхөөрөмж бидээс шаардлагадах түүхий хэдийдээ бол үндсэндээ бас хангалттай гэж хэлж болмоор юм. Ягаад гэвэл би 8 жилийн хугацаанд энэ чулууг өөртөө хэрэгтэй одоо өмнө чулуу бий болохын тулд бол хөдөлтөж авсан зүйлүүд байгаа, өөрөө таньж мэдсэн зүйлүүд байгаа. Тэгээд түүхийн хувьд бол бас байна байгаа. Тэгээд тэрэн дундаас сонголтоо хийгээд тэгээд би энэ гоор хийгээд сурчий гэдэг. Эндээс тоног төхөөрөмжүүд нь бол гарна. Тэр хүн өөрөө ингэ сурал. Тэгээд Монгол чулуу бас хэдүүлээ хамтраад инээлгий амьлуулъя. Улс Монголда хэрэгтэй зүйл бий болох энэ бол бидний зорилт. Чулуу урлалын сургалтын програмд одоо ямар ямар хичээлүүд,
ер нь ордог вэ? Ямар хугацаанд тэр хүн ямар ур чадвар эзэмших вэ? Яа зүг. Тэгэд энэ үнэ чанарын талаар олон хүмүүс ном бичсэн байгаа л да. Геологч хүмүүс байна, доктор хүмүүс байна. Доктор эрчим юм гэж хүний одоо гарын авлага тийм зөв номууд би тэрэн дээрээс чулууг таних хамгийн энгийн зүйлүүд бие чулууг яаж таньж болох вэ? Байгалаараа байхдаа ийм дотор талын хөрөөдөд үзэхэд ийм гадна талын хэв шинжний танигдах хэв шинжний бие тийм зүйлүүд бол байгаа. Тэдрийг бас гарын авлага зүйлээр гаргая гэсэн ийм зорилттой байгаа. Тэгэд ер нь л ямар ч хэсэн чулуу урлалыг хүмүүс гарлангүй мэддэг. Энэ бол ямар орон нутгийн гаралтай ямар чулуу бай гэдгийг бүр гарлангүй мэддэг. Тэрэн дээрөө үндэслээд хүмүүс хэрэгтэй зүйлийг хэрэглээд хийгээд өчтдөг. Ийм орон даярх ийм сургалтыг бас явуулъя. Эхний ээлжинд Улаанбаатарт явуулаад яаж ямар аргачлалаар хүмүүстэй хүргэж болох нь вэ гэдгийг л мэдэж авъя гэсэн зорилгоор одоо энэ ажлын байраа томсглоо, тоног төхөөрөмжүүдээ бас нэмлээ. Ийм зүйл байна. Тэгэхээр заавал Монгол хүмүүс биш те, бусад улс орны хүмүүс бидрээс бас ирж суралцаад Монгол урлал юун чухал нэ тий гол арга нь юунд байгаа гэдэг бид дэлхийн нийт хүмүүст зааж өгөх бас нээлттэй. Ингэж ажиллахыг бас өргөн цар хүрээтэй гэж түүн дундаа бас Монголд байгаа залуучуудаа өөрийн амьдрах амжиргааг өндөр болгоод хүнд танигдаад тэгээд тэр хүний хийсэн тэр дарахны хийсэн уран дарахны хийсэн зүйл миний хөрг энэ шүү гэдэг ярьж явах ийм ирээдүй бий болоосыг зүтгэж байгаа. За таныг одоо зорж ирж сурах хүмүүс тандаж ер нь юу гэж хэлмээр байна? Чолоо орол сонирхож байгаа хүмүүс тандаж. Тэгэхээр би өөрөө хайцсангуу залуу байх үедээ юмыг сурах мэдээ гэж хэлсэн үед сургаад өгчий гэсэн тийм сургалтад явж байсан гуй л дээ. Аа энэ удаад бол миний биеэр дамжуулан манай энэ Монгол чулуу урлал холбоогоор дамжуулан хүмүүс сурч мэдэх гэж байгаа нь бол давуу тал юм л да. А та бүхэн тэр сурын мэдээ гэж байгаа залуучуудаа хүүхдээ аль болох залуу байгаа хүмүүсээ дэмжиж тэр түүний гарах зардал, сургалтын хөтөлбөрт орсон зардлуудын гаргаж өгөөд зөв зөрөх сэтгэлтэй хүүхдүүдээ зөв сургаад ингээд уралаач бүр яахахгүй гарлангүй тийм уралаач болоход нь туслаасай, туслаарай. А залуучууд үнэхээр болохгүй байгаа амьдралын маш хүнд байдалд орсон, хүнчин өрөөсөн тийм хүмүүстэл бид нар заавал сургалтын төлбөрийг авах гэсэн сургаж бий гэсэн юм юутай байгаа шүү. Тэгээ та бүхэн ирж яваарай, сураарай, заагаад үгүй, тэгээ хамтраад ажиллая. Бид нар маш их зөв зүйтэй, зүрх сэтгэлтэй, зөв одоо гарын дүйтэй тийм хүмүүсээ эндээ авч ажиллаулна. А тэгээд маш өргөн цар хүрээтэй Монголын чулуугаар хийсэн зүйлүүдтэй хүмүүс түгээх тийм дэлгүүр лангуу өдрүүд бол бий болгоно. Тэгээд тэндээс суралцсан энэ олон залуучуудын хийж хөдөлмөрлсөн зүйлийг бид явах болно. Худалдаалах маягаар хүмүүс таарна. Тэгээд яванда ер нь чулууг, үнэт чулууг таньдаг ийм 7 хоногт аниама гарахтаа нэг ийм юм хийчихэв яасан гэсэн. Одоо хүссэн хүмүүс ирээд чулуу гэж ер нь юу юм таних талаас нь тийм зүйлийг хийвэл их зүгээр юм аа гэж бодож байгаа да. За амжилт хүсье. Маш сайхан ажил санаачилж байгаа юм байна. Монгол чулуу урлал улам түгээн дэлгэрч чулуу урлаач одоо улам олон болох болтой бай. За тэгээд тэрийг л батаршаад ирээд сурцгаа мэдцгээ. Тэгээд хамтарч ажиллая. А бас хамтарч ажиллая гэсэн тийм хүмүүсийг бидрэл татгалцахгүй. Дуртай хүлээж зөвшөөр. Дуртай юу боломжуудаа юу яа. Тэгж бодож байгаа тэгт. За та бүхэнд ажиллая. Ирч хүчийг хайрлая да. Чулуу бол ирч.